Hey guys, за Binance-ын шинэ launch pool залгсан байна. За энэ дугийн launch pool дээр бол шинээр цацалт нийлүүлж байгаа coin бол ерөөсөө биш. За гарцсан. За зарим хүмүүс нь болгоо за ашиглаад үтсэн. Тим төсөл авах гэж бодож байна. Tong coin гэдэг Telegram-ын coin дээр хүмүүс илүү сайн мэдэх байх тий. Telegram-ыг зөвхөн утасны дугаараар дэдэг байх үед Telegram өөрөө coin гаргаж ирээд тэгээ Telegram-ын энэ Tong гэдэг coin-оор одоо утасны дугаар хутлаж авдаг тим цацал нэгдэж мэгдэж явж байгаа шүү тий. Одоо бол та top to earn гэдэг Telegram-д суурилсан одоо тийм тоглолт тоглоомд айгүй сэрэд бас ирчээ авч явах шиг байна тийм энэ мэтлэн бас өөрөх одоо нэг coin ecosystem гэж ярьдаг өөр төрөөс суурилсан төслүүд бас нэлээд дэмжиж явах шиг байна. За тэгээд одоо Tong coin бол top 10 дотор явж байгаа coin дундаас Binance дээр листлэгдэгөө бараг ганц coin байсан да. Тэгээд ингээд top 10 coin бараг бүгдээрээ Binance дээр листлэгдсэн болж байгаа шиг байна. Цагцаагийн үлгэр бол одоо ингээд нийт бүх coin-уудаас coin market cap-ын дагавал 8 тэр мэтлэгдсэн тийм том цагцлын үнэлгээтэй coin байгаад байгаа. За тэгээд нэг Binance дээр гараад одоо бүх биржээ баг листтэй болж байгаа болов. За тэгээд Binance launch pool-ээс өмнө нэг да өөр юм хэлэх нь хэрвээ та хайлцны Tong coin-ыг эзэмшдэг бол Binance-ийн simple layer-н дээр одоо Tong coin-ыг super earn index дээр байршилсан байна. Ингэснээр юу гэх тэгэхээр одоо банкны бол нэг хадгаламжийн хүн арай өндөр гэдэг шиг зүйл болно гэсэн үг. Тэгээд энэ super earn дээр байрч чанал одоо Tong coin болж эхэлж байгаа. За тэгээд super earn одоо буюу энэ simple earn гэдэг бүтээгдэхүүнийг ашигласнаар launch pool, launch pad, тэгээд дээрс нь hodler airdrop бас дээрс нь mega drop гэдэг одоо нэг Binance-с зарладаг бүхэл нэг шинэ coin-ыг гаргадаг тэр нөгөө нэг хэлбэрүүдийг бүгдэнд нь олцох бүрэн боломжтой болдог. Тийм учраас Binance-ийн simple earn-ыг ашиглавал бас илүү давталтай байдаг. Simple earn-ээр BNB байршуулвал за Tong coin-ыг тавс байршуулах юм бол super earn гэж одоо нөгөө нэг онцлогдсон урамшуул явьж байгаа учраас бас нөгөө нэг хадгалахад өх хөгөөж бас илүү өндөр байх болов уу гэж бодож байна. За ямар ч үсэн simple earn-ээр BNB байршуулах юм бол та Binance-д зарлж байгаа бүх л одоо airdrop-тай холбоотой шинэ төсөл зарлж байгаа нь бол олцох бүрэн боломжтой болно гэсэн үг. Тэгээ супер earn дээр байрсан төсөл нь бол тухайн төслийнхнүүд нь staking буюу staking reward нь илүү өндөр байна. За Binance дээр бас яг жилийн хадгалах өгөөж нь бас илүү өндөр байх болно. Яг л супер earn гэдэг хэсгээр нь байсан учраас. За тэгээд тоонлог ойлгоо орцгоё. За white paper үед бол эднийх 126 хуудас тийм урт том амар том white paper гэдэг. За нэг бүрэн уншдаг бол бас нэлээд хэцүү байх. За тэгээд Tong coin одоо ингээд листлэгдээд бас өөр төрлийн сошиал төслүүдэд одоо ингээд built on Tong гэдэг өөр төрлийн тэгээд сошиал хийгдэж байгаа шинэ төслүүдэд угаасаа grant буюу одоо тийм санхүү хэмжээг өгөөд энэ төсөл өөрөөр яг үүдийн одоо ecosystem бүрдүүлэх арга зориод явж байгаа. За тэрнийх нэг илэрлж гэсэн тэгээд Binance листлэгдээд олон нийтийн тэр нөгөө нэг Tong гэдэг coin чинь ингээд инглиш үг гэдэг одоо тэр нэг мэдээлэл хүмүүсийг ингээд мэддэг болгож байгаа нэг үйл ажиллагаа нэг юм болов гэж бодлоо би хөвдөө бодож байна. За тэгээд launch pool-ийн механизм бол бас ойлгомжтой. Та BNB юм уу FTU BST байршуулж launch pool дээр одоо байрч байгаа coin-ыг авдаг. За BNB-гээр байршуулах юм бол илүү их хэмжээний coin-ыг авах боломжтой. А гэхдээ нэг эрсдэл нь BNB-ийн ханшийн савлгын эрсдэл байдаг. За FTU BST байршуулбал ханшийн савлгын эрсдэл байхгүй ч гэсэндээ авах BNB-ийн авах одоо launch pool авах coin-ийн хэмжээ илүү бага байдаг. Тэр нь юу нэр харж ирэхлээр BNB pool дээр бол одоо ингээд 300,000 гаруй тон coin-ыг ингээд өдөрт нь хүмүүс тараад байгаа байхгүй юу? За тэгээд BNB pool дээр бол хүмүүс 17 сая BNB байршуулсан байна. Нийтээ 1.5 сая, 1.6 сая хүн энэ BNB pool байршуулж оролцож байгаа байна. За FTU-с дээр бол нэг 53,000 гаруй хүн оролцож байгаа. За нийтээ бас нэг 1 тэрбум 200 сая та тэнцүүж одоо гаруй одоо FTU-ийг бас байршуулж байгаа. Гэхдээ энэ хүмүүс хоож авч байгаа Tong coin бол 57,000 гаруй тий. Тэгэхээр энэ бол BNB байршуулбал BNB-д зэтгэлж оролцох юм бол илүү өндөр их авах боломжтой байгаа. За тэгэд энэ удаагийн launch pool-ийн хугацаа бол 20 хоног. За одоо энэ бичлэг гарч байгаа өдрөөс хойш 19 хоногийн дараа Binance list гэхээр байна. Тэгэхээр BNB-г бол бас нэлээд удаан хугацаанд төвчхээр байх шиг байна энэ төслийн хувьд. А гэхдээ та угаасаа энэ launch pool-ийг олцоод явъя гэх юм бол simple-ээр ашиглаад BNB-г стэклээд ер нь гээд мартчихад баг бүл одоо launch pool, launch pad, mega drop, hodler airdrop гэсэн юмнуудад нь л оролцоно гэсэн үг. За төслийн тухайд бол энэ research report-ийг арай л товч байгаа. За тэгээд Telegram-аар гэдэг юунд ашигладаг вэ гэдэг юм гоо Telegram-тай холбоотой Telegram-ийн resource application-уудыг бүгднгийн одоо ашиглахдаа төлбөртний тоон гэдэг coin-ийг төлбөрөөр төлнө. Бас дээрс нь утасны дугаар маар хутлж авах боломжтой гэдэг зүйл байна. За тэгээд энэ удаагийн launch pool-т бол 7,650,000 шиг Tong coin-ыг бол хүмүүст одоо ингээд тараах юм байна. За тэгээд зах зээл рүү салцны листлэгдсэн coin учраас launch pool-тай list болж ханш нь бол төдийлэн амар савлна гэж бол би хувьтай бодохгүй. Гэхдээ хувийн үзэл бодол яг юу нь бол хэд байгааг мэдэхгүй. За тэгээд max supply хэд юм бэ гэх юм бол max supply нь бол хязгааргүй байгаад байгаа шүү гэдэгхгүй.
нэмээд яг нөгөө нэг минт хийгээд авах боломжтой coin гэх юм уу. За одоогийн байдлаар бол ийм багш байна те. За тэгээд ерхэд бол бас нэг Solana ecosystem шиг тон өөрөнгөс ecosystem үүсгэх гэж явж байгаа даа. Тэгээд хэрвээ та крипто блокчейн салбарт төсөл хэрэгжүүлдэг хүн бол за тон дээр бас төсөл хийгээд хэрэгжүүлээд энэ дээр meme coin гаргах юм уу явах юм бол грант авах бас боломжууд аягүй их байгаа юм шиг байлаа шүү. За тэгээд энэ хүртэл сонсон та бүхэндээ баярлалаа. Хэдүүл 19 сарын дараа Tonid coin-ыг launch хүлээс дуусгаар нь ямар ханшийн савлага үзүүлэх нь харцгаая. Хүлээж авсан бүхэндээ баярлалаа. Баяр та.